За, намайг Скваторын Саруул гэдэг. 4 жилийн хугацаанд гэр бүлээрээ Казахстан улсад амьдарч байгаад ирсэн. Тэгээ өнөөдөр та бүхэндээ Монгол улсад цоо шинээр орж ирж байгаа, албан ёсоор орж ирж байгаа Америкийн нэгдсэн улсын Travorium компани мэдээллийг одоо өгөх гэж бид бүгдээрээ хүрэн цугласан байна. Тэгээ өнөөдөр бидний урилгыг хүлээж аваад хамгийн одоо хайртай одоо дотны гэр бүлтэйгээ байх цаг хугацаагаа тэгээ нэг ёсны одоо энэ сайхан мэдээллийг авах хүрэлцэн ирсэн та бүхэндээ нийт хамт олонныхаа зүгээс чин сэтгэлээсээ талархаж байна. За. 1800 орж ирсэн байна. Миний хувьд болохоор сүүлийн 11 жилийн хугацаанд 30 гаруй улс орноор одоо ажиллаад, аялаад, ер нь бол аялах дуртай хүн байгаа. За, өнөөдөр энэ компанийг санал тавьсан гэр бүлийн хосууд бол манай гэр бүлийг сүүлийн 4 жилийн хугацаанд гэр бүлийн маань аялал, за ер нь бол одоо том арга хэмжээ зохион байгуулах, за Монголоос бол маш олон 100 200 гаруй хүнийг бид нар Дубай руу ингээд аялуулах тэр бүх үйл ажиллагааг хариуцсан одоо Абылган Айткул гэж гэр бүлийн хос байдаг. Тэр хоёр хүн болохоор надад энэ компанийг санал тавьсан байгаа. Тэр хоёр хүн бол өөрсдөө ямар учиртай хүмүүс вэ гэвэл Казахстан улсад Комплект Сервис гэж компани байдаг. Тэр компани болохоор Казахстан улсын 40 жилийн хугацаанд одоо үйл ажиллагаа явуулж байгаа аялал жуулчлалын компани байгаа. Нэг ёсны одоо тэр гэр бүлийн хос маань бол 40 жилийн хугацаанд аялал жуулчлалын салбарын асар том туршлагатай байгаа нь байна. Одоо Казахстан улсынхаа бүр гавьяат цолтой номер 1 компани захирлууд нь байгаамаа. За, тийм учраас өнөөдөр одоо манай гэр бүл ч гэсэн тэр компаниар бас үйлчлүүлж аялж байсан учраас надад одоо жилийн өмнө одоо энэ Америкийн нэгдсэн улсын компани одоо саналыг яах нь тавьсан байгаа. За, тэгээ энэ саналыг бол хүлээж авсан. Учир нь гэвэл энэ компаниар та бүхэн маань одоо аялал жуулчлалын одоо маш олон төрлийн сайтыг ашиглахаас гадна гэр бүлээрээ хуримтлал үүсгээд маш гоё аяллыг одоо манай компани та бүхэнд санал тавьж байгаа. За, ижил төстэй компаниас энэ Travorium компани маань юугаараа ялгаатай вэ гэвэл газрын аялалтай учраас олон орны газрын аялалтай гэдгээрээ ялгаатай байгаа. За, мөн дэлхийн зах зээл дээр 2013 оноос хойш үйл ажиллагаа явуулж байгаа дэлхийн 70 улсад салбартай компани гэж үзэж байгаа. Travorium бол за энэ бол цэвэр Америкийн компани. А 2 жилийн өмнөөс Европ, за Америк, Латин Америк, за Африк гээд энэ улс орнуудаас бүсүүдээс одоо тий 70 60 бараг 65 улс орн руу орсныхоо дараа ерөнхийдөө нэлээн бэлтгэл ажилтайгаар Азийн зах зээл рүү орохоор шийдсэн. А гэхдээ яг тэрийг эхлүүлнэ гэсэн тов нь бол байгаагүй. А харин Казахстан улсын 40 жилийн туршлагатай аялал жуулчлалын компани захирлуудтай танилцсанаараа Travorium компани захирлууд зоригтойгоор эхний ээлжинд бол хууль эрх зүйн орчноо бүрдүүлж Казахстан улсад салбараа нээсэн. Энэ бол яг миний тухайн үед амьдарч байхад би үйл явцыг нь бол харж ирсэн гэсэн үг. За, мэдээж бид нар Монгол улсад бол энэ компанийг оруулж ирэхийг бол хүсэж одоо бичиж мөн харьцаж явсны хувьд бол компанид хүсэлтээ тавьсны хувьд бол нэг жил 3 сарын хугацаанд судлаад манай Монгол улс хууль эрх зүйн орчин, за дээрэс нь бол одоо Монгол улс руу ганцхан Монголоос аялах биш а мөн бусад 70 улсаас Монгол руу аялал жуулчлалыг хөгжүүлэх тал дээр нэлээн судалгаа хийгээд ингээд 2025 оны 4 сарын 1-нд Travorium компани маань Монгол улсад албан ёсоор яах нь нээгдсэн байгаамаа. Бүгдээрэнд бас баяр хүргье бид нарт энэ араа. За, одоо ингээд төв сайтан дээр нь манай компани одоо энэ нээсэн нээлт маань ингээ харагдаж байна. Монгол улс маань албан ёсоор 70 дахь улс болж нээгдсэн байгаа. За, тэгэхээр өнөөдөр та бүхэндээ энэхүү одоо сайтын талаар одоо бид бүгдээр өнөөдөр ямар мэдээлэл авах вэ гэвэл Travorium компани маань бол 2013 оноос хойш дэлхийн зах зээл дээр ерөнхийдөө клубын зарчмаар бол ажиллаж байгаа. 19 оноос хойш 100% бүр яг клубын зарчим руугаа бол шилжсэн байдаг. Үүний дараа ерөнхийдөө реклам сурчлагаа одоо том том акул компаниудаар реклам сурчлагаа хийлгэхээс илүү клубын зарчмаар ажиллахад бол реклам биш, үр дүн авсан хүн, аялсан хүн өөрийнхөө аялсан сэтгэлдээ хэн нэгэн хүнд тайлбарлах нь илүү үр дүнтэй байна гэдэг судалгаа гаргаад ингээд сүүлийн 4 жилийн хугацаанд компани борлуулалт 400% өссөн байгаа. За, энэ компаниг бол олон улсын сайт байдаг. Компаниудыг албан ёсны компаниудыг шалгадаг сайт байгаа. За, тэр сайт маань болохоор Business for Home гэж сайт байгаа. Тэр сайтан дээр дэлхийн бүх албан ёсны клубын зарчимтай эсвэл шууд худалдааны компани эсвэл бүтээгдэхүүнтэй гээд энэ компаниудын статистик тоо бөгөөд. Одоо яг судалгаанууд нь байж байдаг. За, тэрэн дээр бол манай компани бол дэлхийн шилдэг 500 компанийн 180-д болж жагсаж байгаа. За, өнөөдөр Travorium компанийг би Казахстан улсад яаж хөгжиж байгааг бол өөрөө ажиглаж харсан байгаа. Яагаад гэх юм бол Монгол улс руу ороход бэлтгэл ажил бол нэлээдгүй бас хийгдэж байсан. За, одоо өнөөдөр тун удахгүй манай компани маань одоо бид нар мянган гишүүнтэй болоход шууд төв офис маань бол орж ирнэ. Нэг ёсны компани одоо call center бөгөөд тусламжийн офис нээгдэнэ гэсэн үг төв компаниас. Энэ дээр бидний цаашдын аялах хөтөлбөрүүд, цаашдын визний асуудлууд, маш олон зүйлүүдийг шууд компанитайгаа хамтран бид нар яахав шийднэ гэсэн үг. За, өнөөдөр Казахстан улсын тэр гайхамшигтай туршлагатай 40 жилийн туршлагатай гэр бүл бол одоо үнэхээрийн энэ компанийг бол нутагтаа маш сайн одоо суурилуулж чадсан. Яагаад гэх юм бол 17 мянган жил гарны хугацаанд бол 17 мянган гишүүнтэй болоод тэр 17 мянган хүн бол аялсан байгаа. Бүгд нэг биш удаа. За, тэгээд үнэхээр бас энэ дунд аялал жуулчлалын компани салбарынхан байвал үнэхээр бид нарт бол одоо яг нэгдэж нэг баг болж энэ компаниар дамжуулан маш олон монголчуудыгаа хамгийн одоо шилдэг дэлхийн орнуудаар аялуулах боломж байгаа учраас бид нар бол бас тусламж хүсч зөвлөгөө авч хамтарч ажиллахад 100% бэлэн байна гэдгийг хэлмээр байна. Учир нь гэвэл ганцхан энэ далайн улсаас Монгол руу бас Монгол улс руу маш олон аялал жуулчлалын ирнэ. Мөн одоо бид нар ч гэсэн гадагшаа маш олуулаа бол аялна. За, ингээд сар бүр Казахстанаас Travorium компаниар 700-аас 800 хүн аялдаг юм билээ. Сар бүр. Хамгийн муу сардаа 300-аас 400 хүн аялдаг. Тэгэхээр энэ компани бол үнэхээр ачааллыг бол маш сайн дааж чаддаг. Дээрээс нь бол маш олон боломжуудыг өгдөг байгаа. За, ингээд та бүхнийхээ өмнө бидний зочин хүрэлцэн ирсэн байгаа. За, миний хүсэлтээр арай туршлагатай одоо Казахстан улсын одоо амбассадор цолтой бүсгүй ирсэн байгаа. За, учир нь гэвэл энэ клуб дээр бид нар аялаж болно. А хүсвэл та бүхэн бидэн шиг юу ажиллаж болно. За, өнөөдөр Монгол улсад бол 20 хоногийн хугацаанд 400 гишүүнтэй болчихсон. За, энэ 400 гишүүн маань бол ажиллаад одоо өнөөдөр эхнээс ахуулаад 5-аас за хамгийн багадаас за хамгийн бага цалин нь бол 400-аас 20 хоногийн хугацаанд хамгийн өндөр цалин 10 сая төгрөгийн цалин авсан байгаа. Тэр нь дандаа тусгай картаар ирдэг. Тэгэхээр тэр системийг бол бид нар удахгүй бас энэ мэдээллийнхаа дараа та бүхэндээ танилцуулах болно. За, ингээд халуун алгадагчдаар бүгдээрээ тайзан дээрээ зочноо хүлээж авъя. Амбассадор цолтой Айнурагаа тайзан дээр хүлээж авъя. Халуун алгадагчдаар. Здравствуйте, Айнура. Добро пожаловать в Монголия. Сайн байна уу, победители, наши амбассадоры все. 1 2 3. За. Очень рада всех приветствовать. Та бүхэнтэйгээ учирч байгаадаа маш таатай байна. Сэтгэл өндөр байна. Да, сегодня я хочу сразу перейти к теме. Вообще травориум переводится travel — это путешествие, империум путешествие. Вот это вам отдам, хорошо. За, травориум гэдэг маань болохоор орчуулах юм бол аялал жуулчлал гэсэн үг. Здесь мы не турагенты, мы как члены закрытого клуба, как в Netflix, да, вы покупаете абонентскую плату, и потом вы просматриваете все фильмы. Также здесь вы становитесь участником закрытого клуба и пользуетесь платформами. За, манай компани бол яг 100% одоо уламжлалт аялал жуулчлалын компани бол биш ээ. Жишээ нь та манай компанийг ямар компани гэх юм бол одоо юутай зүйрлэх вэ гэвэл жишээ нь Netflix гэж компани байгаа тийм. Тэрэн дээр бол та Netflix-ийн гишүүн болоод бүх одоо Netflix-ийн бүтээгдэхүүнийг одоо ашиглах боломжтой. Зөв киног нь үзэх боломжтойтой адилхан та аялал жуулчлалын компани маань одоо гишүүн болоод бас тэр бүх үйлчилгээг авна гэсэн үг. У нас здесь 4 платформы. Это Travel Site, Trip Incentive, мировые туры и Gateway. Есть развлекательный портал, он действует только для Америки и Канады. За, манай компанид бол дөрвөн үндсэн сайт байгаа. За, тав дахь сайт маань бол зөвхөн Америк, Канадад зориулагдсан сайт байдаг юм билээ. А бусад оронд бол дөрвөн үндсэн сайт байгаа. Тэр дөрвөн сайтыг та бүхэндээ танилцуулъя. Компани клубын гишүүн болсон бүх хүмүүс энэ дөрвөн сайтыг яах нь ашиглана гэсэн үг. Ашиглаж болно. Сейчас мы открываем первый сайт, travel сайт. Это как букинги начинает работать. Набирайте сперва город страны, правильно на английском языке. Внизу показывает поисковик. И выбирайте даты. За, одоо нэгдүгээр сайт маань яг Booking бөгөөд одоо буудлаа захиалдаг, онгоцны билетээ захиалдаг ийм захиалгын энгийн сайттай адилхан үйлчилгээтэй. Гэхдээ энэ бол манай компанийн дотоодын сайт гэсэн үг. Автоматически сразу идет на два человека, но вы здесь можете набирать несколько номеров или включать, сколько у вас детей. За, тэгэнгүүт энэ сайтан дээр та аль улс руу явах гэж байна? Аль хот руу явах гэж байна гэдгээ эхний ээлжинд буудлынх нь жишээнд захиалж үзүүлж байна гэсэн үг. За, ингээд 2 сая буудлаас танд одоо хамгийн боломжтой вариантыг гаргаж өгнө. За, та ганцаараа явж болно. Гэхдээ шууд автоматар хоёр хүнээр гаргаж ирдэг. Ганцаараа явж болно, эсвэл хоёр хүнээ явж болно, эсвэл та нэг биш өөрөө яах нь өөрийнхөө нэр дээр захиалаад олуулаа бас явж болно. Давуу тал нь. И ваша задача как турагента найти самое выгодное предложение. Здесь есть скидки 81%, 65%, да, то есть вы сравниваете и находите самое выгодное предложение. За, тэгэнгүүт та бүхэн маань одоо жишээ нь энэ хүн одоо 4 сарын 5 сарын 4-өөс 5 сарын 11 хүртэл нэг өрөө хоёр хүн буудлаа ингээд захиаллаа шүү дээ Дубайд. Дубайд үзэж чинь зөв үү? Тэгэнгүүт эндээсээ та өөрөө одоо яг аялал жуулчлалын дотоодын ажилтан шиг, нэг ёсны агент хүн шиг та өөрийнхөө хамгийн боломжтой вариантыг сонгоно. Жишээ нь танд одоо 80% хямдарсан буудал байна, 60% хямдарсан. Бусад сайтуудыг бодвол бодитойгоор 2-оос 98% хямдардаг гэж хэлж байна. Вы когда бронируете, еще 3% кэшбэк возвращается. Это у вас будет указано в вашем кабинете. За, тэгэнгүүт одоо таны нийт захиалгын үнийн дүнгээс 3% нь шууд буцаад кэшбэк болон оноо болон цугларна. Тэрийгээ та дараагийнхаа захиалгандаа шууд ашиглаж болно гэсэн үг. Нэг ёсны 3% нь буцаан олголт орж ирнэ. Здесь, когда вы смотрите, уже можете номера выбрать, какие необходимо. Делюкс, Сейчас, Executive. Прошу. Можно вот здесь, да, остановиться? Эндээс люкс өрөөгөө захиалж болно. Эсвэл ямар өрөө захиалах вэ те? Тэр өрөөгөө захиалаад цену покажем, да, наверное. Да. Вот. За, тэгээ люкс өрөөгөө захиалж болно. Дальше, пожалуйста. То есть это все вот номера, которые вы можете смотреть, бронировать, включая завтрак. То есть здесь все эти возможности есть, какие именно номера вы хотите. Да? То есть спектр огромный. За, тэгэнгүүт одоо жишээ нь энэ буудал бол одоо 900 доллар байгаа шүү дээ, зөв үү? За, 900 долларын буудал маань хэдэн хувь хямдарч байна? 48% хямдраад 7 хоногийн 2 хүний 469 болсон байгаа. Энээс ч хямдхан байгаа, энээс ч үнэтэй байгаа. Та өөрийнхөө энэ бол 62% хямдарсан, зөв үү? Ингээд та сонголтоо хийнэ гэсэн үг. Тэгээд тэр дундаасаа өрөөнийхөө хоёр өрөө ордоог сонгох уу, нэг өрөө люкс өрөө гээд өрөөний задаргаагаа сонгоод энэ газраа сонгоно. Тэр байршил нь ямар ингээд та сонголтоо хийгээд сонголт бол маш их байгаа гэж. Есть также полеты, но здесь в основном регулярные рейсы, там прям больших скидок вы не увидите. Между странами, возможно, есть большие, да, которые, например, с Америки наши партнеры говорят, что до 300 долларов была скидка. Еще посмотрим аренда машины. За, одоо ингээд энэ буудлын захиалга маань бол дэлхийн хамгийн одоо тий бүх улс орны хамаарагдсан та бүхэн маань 2-98% бодитойгоор шууд буудлаа хямдхан бусад сайтаас хямдхан дотоодын сайтаараа захиалаад явчихна. Хоёрдугаар болохоор онгоцны билет бол Америкийн нислэгүүд бол маш сайн хямдардаг юм байна лээ. Бусад орных бол бид нар нэг өндөр бол хямдрал хараагүй гэж байна. А яг уу агаарын нислэг бол угаасаа стандарт байдаг, зөв үү? За, одоо жишээ нь дараагийнх нь сайт дараа сайтан дотор дараагийн приложение нь бол машин түрээс. За, та очсон газараа шууд машинаа түрээслээд захиалж болно гэж байна. Я сейчас выбрала специально другую город, другую страну, чтобы показать, да, а то мы постоянно Дубай, Дубай, как будто больше городов нету. Просто я знаю, как пишется Дубай на английском быстро, и, соответственно, выбираю ее. Дандаа Дубай гэж бичихгүй, одоо өөр хот руу би бас бичсэн байгаа шүү. Тэгэхгүй бол нэг Дубай руу явдаг юм шиг надад санагдаад байна гэнэ. За, тэгээ би өөр хот бөгөөд энэ Ром гэдэг хотыг бичсэн юм байна. За, одоо энэ дээр машин түрээслэх гэж байна. Мы все знаем, в Европе очень выгодно ездить на машине, да, и вот Рим мы выбрали сколько дней? С 20 какого-то до 30, вот, да, с 30 по 1 мая. И вот за сутки получается 8 долларов, 10 долларов. За, одоо Европын Рим гэдэг хотыг тий Ром гэдэг хотонд би 30-нд очиод одоо 5 сарын 1-нд би хүртэл машин түрээслэх хэрэгтэй байна. За, одоо үнэ нь ингээд эхнээс авахуулаа гарч ирнэ. Хамгийн хямдхан нь бол 8 доллар байна. За, тэгээ 10 доллар байна гэх тий. Эндээс ер нь Европт бол машин түрээслэл нь хамаагүй яах нь ашигтай байдаг шүү гэж байна. Также вы можете выбрать и в Дубае, и в любой стране, прямо с аэропорта забрать машину. За, тэгээ та нар хаана ч очисон шууд онгоцны буудлаасаа машинаа яах нь. Шууд аваад унаад явчихна. Ямар ч асуудалгүй. Хаанаас ч та машинаа унаад онгоцны буудлаасаа аваад явчихна. Вот кто любит ездить на круизах, да, вот здесь тоже можете выбрать любую страну и, соответственно, выбирать. За, тэгээд мэдээж бол одоо ганцхан газрыг биш, манай компани сайтан дотор мөн одоо далайн одоо круиз аялал бас давхар байдаг аа. Гэхдээ та бүхэн маань тэрийг өөрөө яах нь судлаад сонгоод. Аялаж болно. Да, здесь любое, за несколько дней, можно за 3 дня, 4 дня, за Это 7 сколько, дней например? выбирать. Вот это, например. Здесь 4 дня указано, 4 ночи. За, энэ бол жишээ нь ингээд Бахама аялал, Майамигийн 4 шөнийн усан онгоц байна жишээ нь тий. Жишээ нь манай сайтан дээр. Сколько цена стоит? Можно, да, посмотреть? Үнийг харъя. 702 доллара. 702 доллар, 800 доллар, 1000 гээд ингээд өрөөнөөсөө шалтгаалдаг юм байна. Да. Здесь также есть экскурсии. За. Людей, наверное, интересуют экскурсии. В любой стране мы всегда хотим классные места посетить. За, одоо дараагийн сайт маань болохоор одоо үзэр үйлчилгээ. Жишээ нь бид нар тухайн улсдаа очиод үзэр үйлчилгээг яах нь вэ? Шууд энэ сайтаараа захиалчихна. Арай хямдралтай. Та буудлаа хямдхан захиалчлаа, нислэгээ авч болох юм байна. Дээрээс нь машинаа түрээсчлээ. Бүх зүйлээ та эндээс хямдралтайгаар яах нь вэ? Захиална. 2-98% хүртэл хямдарна гэсэн үг. Жишээ нь бид нар энэ дээр бас немножко добавлю про Дубай, вот гостиница. Одоо энд бол ингээд бид нар Солонгос руу 220 долларын буудал байгаа байхгүй 3 хоногийн. Манай сайтан дээр 44 доллар гарч иж байгаа 3 хоногийн. За, тэгээ Дубайд болохоор 3 одтой буудал 7 хоногийн хямдраад 500 доллароос хямдраад 200 доллар болсон. 230 доллар болсон байгаа байхгүй 7 хоногийн хоёр хүний. Тэгэхээр би бол одоо хоёулаа зүг явах юм бол 110 доллар бөгөөд 400 мянган төгрөгөөр 7 хонож байгаа байхгүй Дубайд. Тэгэхээр чи хямдралтай байгаа зү нэг хүний. Тэгээ ингээд та нар мөнгөө хэмнэнэ гэсэн үг байхгүй. Энэ сайт бол таны мөнгийг хэмнэх сайт. Энэ бол эхний сайт. Да, я, наверное, в Рим хочу, да, опять выбрала Рим. Сейчас экскурсии посмотрим, какие здесь есть экскурсии. И вы тоже можете сравнивать. Насколько я знаю, очень выгодно, вот наши часто ездят в Дубай, и вот они выгодно путешествовали и парк цветов, и сафари, и другие. Даже Каппадокия выбрали хорошей скидкой. Если у нас на месте было 250 долларов, то через нашу платформу взяли за 65 долларов. За, ерөнхийдөө бол манай компани одоо яг энэ сайтаар бол маш олон одоо миний таних хүмүүс бол аялдаг гэж байна. Жишээ нь Дубай руу бол маш ашигтай шүү гэж байна. Жишээ нь манай Казахстаны ард түмэн бол ерөөсөө тэр Дубай руу очиод сафаригаа хямдралтай захиалж байна, буудлаа хямдралтай захиалж байна. Бүх юм нь аягүй тийм нээлттэй учраас аягүй их явдаг гэж байна энэ сайтаар. Зүгээр яаралтай томилолтоор явж байгаа яаралтай үед бол энэ сайтаараа бид нар яах нь юмнуудаа захиалчихна гэсэн үг байгаа юм. И вот, пожалуйста, да, здесь на эту дату есть 1500 направлений, 1500, За, куда можно сходить. За, Ром хот руу очсон шүү дээ. Бид нар сая Ромд машинаа түрээсэлсэн шүү дээ. За, одоо үзэр үйлчилгээ бол 1500 төрлийн үзэр үйлчилгээг танд санал яах нь болгож байна гэсэн. Нэг ёсны та аялал жуулчлалын бас дотоодын сайтыг л ашиглаж байна гэсэн үг байхгүй. За, ингээ 1500 төрлийн үзэр үйлчилгээгээс өөрт нь тохирох хаана юу үзмээр байна тэрийгээ сонгоод та захиалчихна гэж. Да, то есть вы будете находить то, что вам нравится. То есть это все в travel сайте, который вы покупаете через карту, через 7 дней. За, тэгэнгүүт энэ сайт маань таны клубын гишүүн болсноос хойш 7 хоногийн дотор дараа энэ сайт яах нь нээгдээд шууд 7 хоногийн дараанаасаа картаа холбоол аялаад эхэлж болно. Энүүгээр ашиглаад. Энэ бол эхний сайт байгаа. За. Следующая платформа называется Trip Incentive. Это поощрительная поездка, то, что вы стали участником закрытого клуба. За, дараагийн сайт маань болохоор Trip Incentive гэдэг. За, энэ сайт маань болохоор одоо урамшуул одоо нэг ёсны бэлгийн аялал гэж нэртэй юм билээ. Өөрсдөө тэгж ажиллаа. Подарочный поездка, да? Да. В 39 странах, два взрослых, двое детей можете выбрать. Отель будет бесплатно, вы только платите налог отеля от 50 до 250 долларов. За, ингээд та нэгэнтээ энэ клубын гишүүн болсон байгаа тохиолдолд танд нэг удаадаа буудал нь үнэгүй аялал яах нь компани бэлэглэнэ. Энэ аялал та хоёр бага насны хүүхэд, хоёр том хүн 39 улсаас сонгоод тухайн улс руугаа яах нь явна. Та явахдаа өөрийнхөө зардлаа бол төлнө. А дээрэс нь та аялал жуулчлалын нөгөө буудлын жуулчны такс гэж байдаг. Буудлын хаана ч авдаг. Тэрийг л төлнө. Бусад яг буудал нь бол өөрөө үнэгүй гэдгийг бол хэлж байна. Это за мир. Это за мир. За. Фотографии. За, бид нар Таиландыг сонгоцсон. За, Таиландд бол одоо Пхукет байна. За, Паттай байна. А вы выбрали Таиланд, да? А мы выбрали. За, жишээ нь бүгдээрээ энэ 39 улсаас Таиландыг сонгочлоо гэж бодъё жишээ нь. Тэгвэл эндээсээ та нар Пхукетэд очих юм бол 7 шөнө 8 өдөр хоёр том хүн хоёр бага насны хүүхдээ аваад яах нь вэ? Явчихаж болно. Энэ бол нэг удаадаа танд ингээд бэлэглэж байгаа аялал гэсэн үг. То есть Азия больше дней. Тэр хоёр сандал шүү дээ. Тэр хоёр сандлыг авчих. Наа чи хоёр. Европа меньше, 5 дней, 4 ночей. За, Азийн орнууд бол олон хоногтой байдаг гэж байна. Ер нь Европын улсын орнуудын аялал бол арай яах нь хоног нь цөөхөн байдаг гэж байна. Европ тийм байдаг юм лээ. Называется «Мировые туры». Это самая любимая платформа моя. За, одоо хамгийн бидний энэ компанийн гол одоо анхаарах сайт бол яг одоо байна. Энэ бол World Tour бөгөөд дэлхийн аялал гэдэг нэртэй аялал байна. За, тэнд санал орж ирж байна. За, энэ болохоор нөгөө хамгийн чухал сайт бөгөөд дэлхийн аялал байна. Так, мы переходим в мировые туры. За, бид нар дэлхийн аялал руу ирлээ. Это на накопленные баллы. Ежемесячно мы оплачиваем 135 долларов, они у нас конвертируются 273. Дуун байхгүй. За сар бүр одоо бид нар өөрсдийнхөө гэр бүлийн аялалд одоо энэ чинь бид нар аяллын клубын гишүүн болчихж байгаа шүү дээ. Тэгэхээр чи бид нар жил болгон 2-3 удаа аялах гэдэг юм зөв үү? Тэрний хуримтлалыг хоёр төрлөөр үүсгэдэг. Нэг нь болохоор ажиллаад үнэгүй үүсгэж болно. А хоёр дахь нь болохоор өөрөөсөө хуримтлал үүсгэнэ. Сар бүр 135 долларыг та бүхэн маань хуримтлалдаа хамруулан тэр 135 доллар маань үржээд 270 оноо болно. За, энэ бол зөвхөн оноогоор явдаг аяллыг та бүхэндээ яг одоо танилцуулах гэж байна. Анхааралтай хандуулаарай. За, жишээ нь Если мы посмотрим Бахрейн, это пятизвездочный отель, да, оплачиваем 849 долларов, два взрослых, двое детей, все включено, inclusive. За, энэ сая хамгийн сүүлд нээгдсэн дэлхийн хамгийн шилдэг одоо хамгийн баян гэсэн үг байхгүй хамгийн үнэтэй гэсэн үг юм байна. Хамгийн үнэтэй гэж орчуулах юм байна, уучлаарай. Хамгийн үнэтэй буудлуудын нэг байгаа. За, энэ бол одоо Бахрейнд юм байна. Таван одтой, хоёр хүүхэд, хоёр том хүн ороод оноогоо 1900 оноогоо асуулаад ердөө 849 доллар яах нь төлнө. А хэрвээ энийг өөр сайтан дээр авах бол маш олон мянган долларын үнэтэй юм байна. Энэ амралт маань. Аа. Кто любит Вьетнам? Да, посмотрим, давайте Вьетнам. За, одоо Вьетнамыг харъя. Вьетнам. Есть Mövenpick, это пятизвездочный отель на базе завтрака. За, одоо Вьетнам руу орлоо. Mövenpick гэж буудал байгаа. За, Mövenpick гэдэг буудал маань болохоор өөрөө таван одтой буудал юм байна. За, бид нар хоёр том хүн, хоёр 11 нас хүртэлх бага насны хоёр хүүхэдтэй. Зарим буудал нь 16 нас хүртэл бас байгаа. Зарим буудал нь 16 нас хүртэл бас байгаа. С видом на море, два взрослых, двое детей можете отдыхать и только доплачивайте 199 долларов, остальное баллами 1600 travel поинтов. За, та Mövenpick гэдэг resort бөгөөд энэ амралтын газар амрах юм байна Вьетнамд. За, энэ бол таван одтой өглөөний хоол нь орсон. Хоёр том хүн, хоёр хүүхдээ авч яваад та ердөө 1600 оноогоо хасуулаад 199 доллароо төлбөл болоо. Өөр мөнгө нэмж төлөхгүй гэсэн үг. Это 7 дней, 6 ночей. Энэ болохоор 7 өдөр хэдэн шөнө вэ? 6 шөнө та бүхэн гэр бүлээрээ амрах аялах нь. Или посмотрим Пхукет, Таиланд, где вы доплачиваете всего лишь 99 долларов. За, Это Шератон в августе месяце. 8 сард жишээ нь бид нар Таиландын Пхукет арал руу явах юм байна гэж байна. Пхукет арал руу явахад хоёр том хүн, хоёр хүүхэд 1780 оноогоо хасуулаад ердөө 99 доллар төлнө. Энэ буудлын нэр бол Sheraton. Мгм. Только платите 1780 travel поинтами. Как это бесплатно можете накопить, мы позже расскажем. Яаж энэ оноог үнэгүй цуглуулахыг удахгүй та бүхэнд яах нь. Оноогоо үнэгүй цуглуулах боломж бүрэн байгаа учраас тэрийг та бүхэндээ танилцуулна удахгүй. Так, Франция есть, да? Франция есть, Испания есть, Мексика, Америка, Доха, Катар, Франц, Испани, Мальдивы. Мексик, Америк. За, тэгээ Европын маш олон улс орнууд байгаа юм байна. За, вот Дубай есть. Да, Дубай за 9 долларов, Рим 99 долларов. Можно Дубай посмотреть, да? Вообще это за давайте. 9 долларов. Дубай руу 9 доллараар явах юм байна уу? 9 доллараар. За, үзье энийг. За, 6 шөнө 7 хоног. Четырехзвездочный отель на базе завтрака. Мгм. 1420 всего лишь travel поинтов и 9 долларов доплачиваете. Да, это тоже очень классный вариант. Дөрвөн одтой буудал, өглөөний хоол нь орсон маш гоё буудал гэж байна. За, тэгээ ердөө та бүхэн маань 1420 оноогоо хасуулаад одоо хоёр том хүн, хоёр бага насны хүүхдээ аваад 9 доллароо төлөөд явчихнаа гэж байна. За. Кто же хочет путешествовать? Явах хүсэлтэй хүмүүс байна уу? Ер нь аялах хүсэлтэй хүмүүс байна уу? Есть. Вы уже представили, как вы можете Да. отдыхать, загорать с детьми, с родными, близкими. Да. Одоо бүр төсөөлөд эхэлчлээ те, яаж одоо амарж ийн, одоо те далайн эрэг дээр бай ингээ өөрийгөө бараг яах нь бид нар төсөөлөд эхэлчлээ те, гэр бүлтэйгээ, хүүхдүүдтэйгээ. А то я смотрю на ваши серьезные лица, как будто не про путешествие рассказываю, а что-то другое. Би та бүхнийг харахаар ерөөсөө аялал яриагүй айгүй тийм нөгөө чухал царайтай байна гэж байна. Ерөөсөө аялал яриагүй өөр юм яриаг, өөр хурлын талаар ярьж байгаа юм шиг санагдаад. Даже в Марокко можете полететь. За, Мароккогийн аялал байна. Тэгээ Казахстан есть. Казахстан, Алматы. Приглашаю всех. Свис отель. За, Казахстанд бид нар урьж байна гэж байна. Тэгэхээр скоро Монголия тоже будет, да? Да, Монголия скоро будет, где у вас самый классный отель, вы даже здесь можете будете отдыхать. За, тэгээд Монгол маань удахгүй яах нь? Энэ дэлхийд манай компани зохион байгуулж байгаа 144 аялал руу манай Монгол улс манаас шууд ингээд энэ сайт руу тавигдана. Хамгийн гоё одоо resort амралтууд тавигдаад та нар Монголдоо ч гэсэн яах нь оноогоо хасуулаад бас аялаж бас болно гэж байна. Супер. Да. А самое прекрасное, что с разных стран будут приезжать в Монголию. Тэгээ хамгийн гайхамшигтай нь Монгол руу маш олон одоо бид нар улс орнууд дуртайяа яах нь вэ? Ирнэ гэж байна. Хүлээж авахад бэлэн үү? Мы встретим вас. Да. Давайте. И знаете, что самое классное, что сейчас весь мир наблюдает за Монголией, да, именно в Травориум. А вы это показываете, рекорд компании, рекорд, понимаете? За, тэгээд өнөөдөр яг энэ Монгол улс маань бол нээгдсэнээс хойш ингээд бүр дэлхийн хоёр рекордыг эвдэлсэн байгаа гэнэ. Тэгээ тийм учраас ингээд бүх хүмүүс Монгол, Монгол, Монгол гэд ялангуяа Травориумын 70 улс бол шуугиж байгаа гэнэ. Тийм учраас та бүхэн маань бол бүрэн одоо маш хурдан хугацаанд энэ аялал руу орох байхаа гэж байна. Если будут американцы приезжать, вы точно будете знать, что это с Травориум. За, тэгээ магадгүй Монголд одоо маш олон Америкчууд хүрээд ирэх юм бол битгий санаа зов, энэ бол Травориумын ярьж байгаа шүү гэж байна. Да. Смотрите, даже Греция за 99 долларов можете Крит, да, то есть это тоже шикарная страна. Одоо Грек рүү бид нар оноогоо хасуулаад 99 доллар яах нь вэ? Төлөөл бас явчих боломж байна. Туркийн Бодрум байна, Канад байна. У вас сейчас только-только набираются баллы, это как бы думаете долго, но поверьте, когда у вас уже будут баллы очень много, вы будете думать, куда же в этом году поедете. Одоохондоо бид нар оноогоо цуглуулаагүй учраас дөнгөж шинэ улс орон учраас одоохондоо оноогүй болохоор одоо бид нар цуглуулна. А удахгүй та нар ингээд нэг жил ч юм уу бид нар шиг ингээд болоод эхлэхээр бүр оноо зөндөө оноод болчихоор одоо хаашаа явах вэ? Одоо хаашаа явах вэ гэж эхэлнэ. Одоо би яах вэ гэж эхэлдэг гэнэ. Да. Самое главное здесь зарабатывать деньги и тратить на путешествия. Хамгийн гол нь энэ дээр одоо энэ компани маань үнэхээр бид нарт одоо орлоготой болох боломж өгж байгаа учраас дуртай аялдаг гэж байна. И четвертая платформа это Getaways, где можно отдыхать 2, 4, 6 и даже 8 человек. За, энэ дараагийн платформ систем нь болохоор Getaways гэдэг. Gateway систем нь болохоор та гэр бүлээрээ найз нөхдөрөө хоёрлаа, дөрвөлээ, зургуулаа, наймуулаа, арвуулаа яах нь тусдаа ингэж аялах хөтөлбөр байгаа гэсэн үг. Да, то есть, видите, красным отмечено все это апартаменты, виллы, которые можно бронировать. За, одоо жишээ нь та өөрийнхөө оноогоороо бүр үнэгүй хаусаа түрээслээд, байраа түрээслээд, тухайн улсаа сонгоод, найз нөхдөөрөө хамт олноороо ингээд гоё өөрийн гэсэн тусдаа хаусанд апартуудад амьдарч болно гэж. Заавал буудал биш. И у меня сейчас достаточно баллов, чтобы бронировать вот эти апартаменты. Жишээ нь би оноогоо цуглуулсан учраас надад бүгд үнэгүй байна уу? Зөв үү? 100%, 100%, 100% гэдэг би нэг төгрөг төлөхгүйгээр дуртай яах нь вэ? Энэ буудлуудаа сонгоод явна гэсэн үг. Resort ууд. Яагаад тэр энэ хүн оноотой байгаа байхгүй юу? Я знаю, что здесь уже несколько человек уже опоздали. Давайте еще раз покажу travel сайт. За, одоо бүгдээрээ одоо дахиад дөрвөн сайтаа товчхон яах нь вэ? Гэс явчихъя гэж байна. Бүгдэнг нь ойлгомжтой болохын тулд ялангуяа сүүлд хоцорсон ирсэн хүмүүс маш их байгаа учраас. За, эхний сайт нь болохоор та бүхэн маань манай клубын гишүүн болсноороо нэгдүгээр сайт нь ямар нэртэй билээ? Travel site, аяллын сайт. За, энэ аяллын сайт маань болохоор бид нар хаашаа ч явсан бүх юм яах нь вэ? Хямдралтай захиалж зөв үү? Жишээ нь бид нар буудлаа энэ сайтаараа бас яах нь вэ? Хямдралтай захиална гэсэн үг. За, одоо бүгдээрээ буудал захиалж үзье. За, анхаарлаа хандуулаарай. Я знаю, что вы многие любят Южную Корею, да, Сеул я сейчас специально выбрала. На неделю на 2 человека автоматом. За, би яг одоо монголчуудыг сая хэд хоног ирээд би сонссон. Сөүл бөгөөд Солонгос руу их явдаг юм байна. Зөв үү? Тэнд бас монголчууд байна. Тэгвэл бүгдээрээ Солонгос руу ямар нэгэн шалтгаанаар явахдаа эндээсээ яах нь вэ? Буудлаа хямдралтай захиална. За, одоо харцгаая бүгдээрээ Сөүл рүү харъя. И вот здесь 325 вариантов отелей. Солонгосын Сөүл хотыг гаргалаа. 325 5 сарын 4-өөс 5 сарын 11 хүртэл гээд хоёр хүний нэг өрөө. Нэг ёсны бараг 7 хоночлоо, зөв үү? 7 хоногийн төлбөр нь нэг дор гарна шүү манайхаан. За, одоо эхнээс нь гаръя. И вы здесь будете выбирать самое выгодное предложение. За, эндээс одоо хамгийн одоо өөртөө яах нь одтой 5 одтой байна, одгүй байна. Энэ төлбөр нийт төлбөр тоогоороо 7 хоногийн яах нь төлбөр. За, тэгээ хэдэн хувь хямдарч байна? За, эхнээс авахуулаад бүгд явж штэ. И самое классное то, что 16% хямдарч байна. За, наверх, да, вот сколько процентов? 3% еще кэшбэк возвращают. За, 80%, энэ буудал бол бүр 80% хямдарсан байна. Лотте гэдэг буудал юм байна Солонгосын. Бараг мэдэх байх те Лотте. Хамгийн алдартай буудал 13,000 доллароос 2500 доллар хүртэл яах нь хямдруулж штэ. За, энэ бол угаасаа Солонгосын хамгийн үнэтэй буудал байх бараг 5 одтой тий. За, ингээ 3 одтой буудал байна. Энэ 300 буудлаас ухаад хамгийн хямдхан өөртөө таалах эсвэл хамгийн өөртөө тохиромжтой буудлаас яах нь бодит хямдралтайгаар сонгох чинь болж байгаа зү. Одоо энэ ч гэсэн өнөөдөр 475 доллар гэхээр чинь 7 хоногийн 475 доллар гэхээр чинь болж байгаа байхгүй бас. Хоёр хүнийх штэ. Тийм ээ, бас гайгүй буудал байна. За. Здесь прям можете показать, да, высокое качество, низкие цены и так далее. Это все вы можете здесь прямо видеть это. За, ингээ эндээсээ та өндөр үнэтэйг нь захиалж болно. Эсвэл одоор нь шүүж болно. Эсвэл хамгийн хямдхныг гаргаад өгч гэж болно. Тэгэх юм бол дандаа хямдхан буудлууд яах нь гаргаад өгч. Энэ бол та өөрөө эндээсээ сонгоод картаа холбоод шууд захиалга яах нь хийчихнэ гэсэн үг байгаа. Да, здесь прямо можете выбрать, что включено, За, энэ дээр юу орсон бэ? Өглөөний хоол орж үү, фитнес нь орж үү, Wi-Fi нь орж үү гэдгээ өөрөө яах нь. Бүх юмаа ороод шалгачихна гэсэн үг. Хаяг нь хаана байна гэх тий. Да, это все будет указано. За, следующий слайд. Следующий Trip Incentive. Да, поощрительная поездка дается через 14 дней после регистрации. Аха. За, дараагийн слайд маань болохоор хоёр дахь нь юу вэ? За, таасан байна уу? Үнэгүй аялал, зөв үү? Энэ клубын гишүүн 350 доллараар клубын гишүүн боллоо. Та бүхэн маань хоёр том хүн, хоёр хүүхдээ дагуулад жуулчныхаа таксыг төлөөд дэлхийн 39 улсаас сонгоод 4-өөс 8 хоногийн хугацаатай та өөрөө улсаа сонгоно, арлаа сонгоно, хотоо сонгоно. Ингээд гэр бүлээр яах нь нэг удаадаа үнэгүй компани буудлын үнэгүй буудалд аялах нэ. Манайх бол газрын аялал, зөв үү? Газрын аялал учраас за. Какие страны, например? В 39 странах вы можете выбрать страну, где вы хотели бы отдыхать. Кроме этого, допустим, если вы выбрали Европу, вам дадут еще несколько городов, которые вы можете выбрать. Рим, допустим, Венеция, Милан. За, одоо жишээ нь Италийг сонгох юм бол Итали дотор ямар ямар гоё хотууд байна те? Тэр хотоор нь за бид нар Таиландыг сайн харсан ш, Таиландад бол ер нь Ази руу бол аюу олон хоног байд юм билээ. Европ руу хоног нь яах нь арай цөөхөн байдгийг анхаараарай гэж байна. За. Вы оплачиваете налог отель от 50 до 250 долларов, а проживание в отелях у вас будет бесплатно. За, гэр бүлийнхаа жуулчдын такс нь 50-аас тухайн улсаас шалтгаалан 50-аас 250 долларын хооронд гэр бүлийнхэн төлбөр, нэг хүнийх биш. Ингээд нэг удаа төллөө, билет авлаа, буудал нь яах нь үнэгүй байна гэсэн үг. За, ингээд та бүхэн маань тэр улс руу явж болно. Так, по платформам все понятно? За, одоо аяллын систем нь бол ойлгосон, зөв үү? Президента покажем, да, наверное. Да. Основатель компании, мы сразу, да. Основатель компании Дэвид и Аделия Харт. Это семейная пара, которая ценность, чтобы каждый человек путешествовал по миру. 195 стран. Себе вопрос задайте, сколько стран вы посетили. За, тэгээд та бүхэн бодоод үзтээ, энэ гайхамшигтай хоёр гэр бүл бол дэлхийн маш олон орны хүмүүсийг одоо маш олон мянган хүмүүсийг тасралтгүй аялуулж байгаа 13 оноос хойш энэ компанийг үүсгэн байгуулж байгаа гэр бүл байгаа. Адели бөгөөд Дэвид Харт гэдэг. Ерөөсөө л энэ хоёр хүн л энэ компанийн нь захирлууд байгаа. Тэгээ гурван хүн удирддаг юм байна. Ер нь гэр бүлийн бизнес юм байна. Тогда расскажем про зарплату твою, да? Какой у тебя статус и в день сколько получаем? Теперь, сколько вообще человек у вас, да, например? Да. То есть здесь, когда рекомендуете, да, то есть по вашей рекомендации люди покупают членство, да, чтобы стать участником закрытого клуба. Я лично рекомендовала 15 человек. За, одоо та бүхэн маань одоо бод доо ингээд та бүхэн маань энэ гоё компанийн гишүүн болоод аялаад одоо үр дүнгээ авчлаа. Зөв үү? За, аялах чинь эсвэл. Тэр тохиолдолд та ганцаараа биш одоо хэн нэгэн хүнд хэлнэ. Хүссэн хүсээгүй хүн яах нь сайн зүйлийг хэлнэ. Ингэж хэлснийхаа төлөө клуб маань цалин өгдөг. Цолдоо цалин өгдөг. За, ингээд би бол 15 хүнд яах нь санал тавьсан гэж байна. Тэр нь 1700 болсон байна, зөв үү? 15 хүнд санал тавьсан юм байна.. И люди моих людей это 1733 человек. Да? Слева 676, справа 1057. За, тэгэнгүүт миний баг командын хүн маань одоо ингээд 15 хүнээс явсаар байгаад А талдаа нэг энэ талдаа одоо энэ хүний аль талдаа нь болохоор 1000 хүнтэй, нөгөө талд нь 600 гаруй хүнтэй юм байна. Ингээд бараг 1700 хүнтэй явж байна. И вы можете смотреть вниз, вниз, вниз и видеть этих людей. Тэгээд та бүхэн бүх хүмүүсээ харж болно. Энэ сайт дээр ямар хүн байна, миний баг бүгдийг харж болно. Да. Какой у вас статус? Так, статус 1 star амбассадор. И сейчас хочу показать доходную часть. За, миний цол маань болохоор нэг оддоо амбассадор гэнэ. Нэг оддоо амбассадор цолтой би одоо цалингаа харуулъя гэж байна. И вот каждый день пассивный доход 225 долларов. Нэг одтой амбассадор манайх тогтмол цалинтай компани тогтмол одоо надад миний цолоор надад өдөр бүр 225 доллар миний данс руу ордог оо гэж өдөр бүр. Да. Классно, да, молодец. Да, классно. И еще идет чек от чека, матчинг бонус, то, что вот здесь написано красными, о, синими, да, это люди, ваших людей, которые подключаются, вы уже получаете матчинг бонус. За, тэгэнгүүт одоо энэ 5 доллар 5 доллар байгаа шүү дээ. Энэ чинь болохоор энэ миний клубэд миний одоо 1700 хүмүүс чинь ганцхан би урихгүй ш тэр хүмүүсийг чинь. Тэгээ баг маань ингээд хүн ороод явах юм бол тэр бүх хүмүүсээс хамгийн багадаа 5, тэгээд тэрнээс ч илүү мөнгө ингээд хүн болгоноос авдаг юм байна. Бүр хязгааргүй. Багийн хязгаар гэж байдаггүй юм байна. Каждый день вы можете выводить деньги на свою карту PQQ. До среды то, что было вывод, это пятницу на субботу у вас уже будет на карте. Ааха, жишээ нь би одоо мөнгө вы сейчас выводите, да? Да, вот 325 долларов вывожу. Аха, за одоо та 325 долларыг надад одоо би татах чинь. Карт руу өнөөдрийн цалин гэнэ. 325 доллароо та өөрийнхөө Visa карт руу, өөрийн нэр дээр байгаа Visa карт руугаа ингээд татдаг шүү гэж байна. Да, вот сейчас я вывод сделаю. И видите, 460 минус 325, 135 долларов они всегда держат в резерве для оплаты Энэ дээр 135 доллар, 135 доллар байнгын яах вэ? Хадгалж байдаг. Нөгөө оноогоо цуглуулах гэдэг шүү дээ би зөв үү? Тэр бол байнгын байж ах хэвээр. Оноо би чи аялах гээд байгаа зөв үү энд? За, покажите, как они снялись. Вот 325 долларов, вот PQQ. Аха. За, PQQ гэдэг одоо карт байгаа шүү дээ, Visa карт. Тэр лүү маань дөнгөж сая 325 доллар яах нь явцсан. За. Если сверху видите, здесь примерно за месяц 10 715 долларов. За, миний сарын цалин бол одоо сар хүрэхгүй хугацаа байна. Сарын цалин бол 10,715 доллар байна гэж байна. Тэгээд энэ карт нь. Би зөндөө уншуулж байгаа манайхаа. Да. И мы сегодня оплатили все отели, рестораны, все можно через PQQ оплачивать. За, тэгээ энэ картаар бид нар одоо нөхөртэйгөө хамт манай хоёр хаа сайгүй энэ картаа уншуулаад шаардлагатай бол ATM-ээс яах нь вэ? Шууд тухайн улсынхаа 195 улсынхаа бэлэн мөнгө авчирна. Уншуулчихна нэг ёсны амьдралынх нь хэв маяг нь аялангаа яах нь вэ? Нэмэлт орлоготой болсон байна. У нас в Казахстане каждый день по 1000 долларов можно снимать в долларах. Я не знаю, как здесь будет в Монголии, но в отделении банка мы снимаем по 1000 долларов. Каждый день. Каждый день. За, Казахстан улсын банк бол одоо энэ картаа бариад очиж штэ. Бичиг баримтаа бариад энэ картаа бариад очиж. Энэ Америкаас ирдэг карт юм байна. Можно немножко расскажу? Да. Энэ карт болохоор Траворимын карт. Траворимын банкны карт. За, хичээл. Нэр нь Траворим гэдэг өөрийнх нь овог нэр нь орсон. Тэгээ энэ картаа Казахстаны банкн дээр барьж очоод өдөр бүр 1000 доллар яах нь вэ? Өдөр бүр 1000 доллар энэ картаас авч болдог. Казахстанд бол, а Монголд бол яах юм би мэдэхгүй байна. Одоо Монгол бид эдгээр доллараар авчт юм байна. Бүр доллараар. А с банкомата можно снимать в тенге. То есть у нас. Аа, зүгээр банкны салбар дээр очиж доллар авчт юм байна шүү дээ эднэр маань. А бид нар болохоор тэнгэгээр бол ямар ч асуудалгүй ATM-ээс яах нь вэ? Өдөр болгон цалингаа авчна. Өдөр бүр. А харин юу монголоор төгрөгөөр яах нь бид нар бас авчиж болно гэж байна. За, бид нар өчигдөр бол энэ доор 6 давхарт уншуулсан. Ер нь бол бид нар нэлээн уншуулж үзсэн. Ямар ч асуудалгүй. Шууд ATM-ээс авчиж шимтгэл нь айгүй бага юм билээ. 5 дахь өдрийн шөнө бүх одоо өдөр болгон татсан мөнгө нь яах нь вэ? Энэ данс руу орчт юм билээ. Шууд бэлнээр. Да. Супер. И у нас в кабинете есть обучение от всех лидеров, есть компенсационный план, презентации. Я сейчас зашла в тренинг Траворима, и там вы можете видеть все лицензии, все документы, все правила. За, тэгэнгүүт энэ компани бүр тусгай хичээлийн их сургууль байгаа гэнэ. Университет Траворим гэдэг. Энэ их сургуульд багшилж байгаа хүмүүс нь бүгд орон орны яах нь вэ? Амбассадор цолтой хүмүүс байдаг гэж. Та бүхэн шууд энэ сайтаа үзээд суралц гэнэ, бүх хэл дээр байгаа. Олон хэл дээр байгаа юм байна. Тэгээд эндээс бас их сургуулиасаа сураад явчих болно. Travorium сургууль байгаа. Компания вообще развивается в более 60 странах как бизнес. А по всему миру вы можете бронировать отели. Компани маань одоо тэ 60 гаруй улс орон, бараг 70 гаруй улс оронд одоо өнөөдөр яг бизнесээр нь ажиллаж байна. А гэхдээ та энэ компаниг зөвхөн тэр 70 улс дотор одоо үйлчилгээ авах биш, дэлхийн бүх оронд манай компани үйлчилгээг бол үзүүлж байгаа. И сейчас я хотела прям показать список, в каких странах можно делать бизнес. Например, нет в списке Южной Кореи. То есть мы там пока бизнес не можем делать и не можем рекомендовать. За, тэгээд энэ компани маань аль аль улс оронд албан ёсоор орсон бичиг баримтыг одоо та бүхэнд харуулъя. Тэр улс орондоо л та бүхэн баг команда бүрдүүлэн яах нь ажиллаж болно гэж байна. Зөвхөн тэр улс орондоо. Видите, жишээ нь Солонгос бол нээгдээгүй байгаа. Тэгэхээр Солонгост бид нар одоо хүмүүсээ уриад Солонгост баг бүрдүүлэх боломж бол одоогийн байдлаар бол байхгүй гэсэн үг. Вот раньше не было здесь в списке Монголии, сейчас есть. Одоо өмнө нь бол Монгол байхгүй байсан бол одоо энэ сайт дээр яах нь Монгол байна гэсэн үг. Да, остальные, вот видите, в каких странах вы можете. За, ингээд та сайт руугаа ороод аль улсад ажиллаж болохоор энэ бүх улс оронд баг команда яах нь бүрдүүлж болно. Да, скоро откроется и Турция, и Россия, и Украина. Тун удахгүй манай компани энэ ойрын хугацаанд Туркийн зах зээл 86 сая хүн амтай. За, Орос, Украиныг нээх гэж байгаа гэж байна. За, супер. И эти все страны могут быть уже под вами. За, тэгээ энэ улс орнуудыг бушуухан шиг та бүхэн маань баг командтайх нь Да. бүрдүүлж оруулаарай. Тэд нар чинь угаасаа л нэг хүний линкээр орно шүү дээ. Зөв үү? За, Ага, классно. всё, да? Всё. Что еще? Спасибо. Теперь, Я маркетинг да, расскажу. всё отлично. Спасибо всем. За, энэ удаа маш их баярлалаа. Да. За, хазаа. За, самбараа авчих гэж. За, самбараа аваад. За, би та бүхэндээ маркетингээ танилцуулах гэж байна. За, тэгээд манай компани маань офис нээж байгаа. Гэхдээ бид нар тогтчиж амжаагүй байгаа гэдгийг бас та бүхэндээ хэлмээр байна. Яг одоо энэ ялалтын талбай хажууд MN Tower гэж байдаг, тийм ээ? MN Tower. MN Tower-ын 11 давхарт манай компани анхны одоо Монгол улсын маань Travorium офис нээгдэж байгаа. Маргаашнаас бид нар үйл ажиллагаанд орж байгаа гэдгийг хэлмээр байна бас. За, гэхдээ одоохондоо бол нөгөө дөнгөж шинэ айл учраас бид нар чи одоо ерөөсө 25 хоногийн хугацаанд энэ бүх үйл ажиллагаа хийгээд одоо маш олуулаа болоо дээрээс нь офис ингээд аваад мянган гишүүн болохоор компани маань яах нь вэ? Шууд төв офисоо нээж байгаа. За, тэгээ Казахстаны одоо тэр чатан дээр би байдаг юм л даа. Тэгээ тэнд маш олон хүмүүс одоо сая 4 сард бол Америкийн виз авсан байлээ 10 жилийн. Тэгэхээр нөгөө компани маань өөрөө Америк компани учраас ажиллаж байгаа, аялж байгаа бүх хүмүүстээ маш их анхаардаг юм. Ялангуяа энэ мянган гишүүн болохоор энэ төв нь ороод ирэхээр бүх хүмүүс баг багаараа яах нь вэ? Өдөр одоо нэг зүйлийг би та бүхэнд хэлнэ. Энэ Travorium компани бол Монгол улсад 2025 оны 6 сараас эхлүүлээд сар бүр аялна шүү. Сар бүр аялаж байгаа манайх. Сар бүр. За, тухайн сар бид нар Таиланд, дараагийн сар Бали руу бид нар яг Казахстаны тэр одоо аялал жуулчлалын компани захирлуудаас үлгэр жишээ аваад тэр бүх туршлагаар нь бид нар ажиллана. Зөв биз дээ. За, тэгээд сар бүр аялна. Тэгэхээр тухайн сард ямар аялал тэр аялал руу групп үүсчихвэл тэр групп руу яах нь вэ? Харьяалагдаад. Тэгэхээр санаа зовохгүй одоо би яаж аялна? За, зарим багууд бол бид нар бие дааж аялна гэж байна. Зарим нь болохоор компанийнхаа одоо нийт ямар ямар аялал зохион байгуулж байгаа тэрэн дээр нь хамрагдана гэж байна. Тийм учраас та бүхэн маань байнгын холбоотой байгаарай. Гишүүн болчхоод алга болж болохгүй шүү гэдгийг л бас хэлмээр байна. За, одоо яаж Аянура шиг өдөр болгон 225 долларын цалинтай болох вэ? Зөв үү? 225 доллар та өдөр болгон данс руугаа авахад таны амьдрал хэр өөрчлөгдөх вэ? Баярлалаа. Өөрчлөгдөх үү? Монгол мөнгөөр хэдэн төгрөг болж байна? Зөв үү? Та яагаад Аянура маань ийм өндөр цалин авч байна гэхээр Америкаас цалинжж байгаа учраас. Зөв, Америк стандартаар гэж би ойлгоод байгаа. За, та клубын энэ болно гарахгүй, энэ харна гарахгүй хичээн. За. Та манай компани клубын гишүүн болсон. Гишүүн болоход та VIP клубын, за, уучлаарай. За, VIP клубын гишүүн болсон. Ердөө 350 доллар. Манайх ганцхан багцтай. Энэ 350 доллартаа энэ бүх сайтаа ашиглаад нөгөө үнэгүй аялал бүгд яах нь вэ? Ийшээгээ орчихсон байгаа. За, ингээд та нэгдүгээр цалин шууд урилга. Шууд урилга нь 50-аас 110 яах нь вэ? Доллар хүртэл байгаа. Шууд урилга нь 50-аас 110 доллар хүртэл. Хоёрдугаар цалин. Хоёрдугаар цалин тогтмол цалин. Манай Аянурагийн авдаг тогтмол цалин. За, гуравдугаар цалин нь үеийн цалин. Энэ гурван үндсэн цалингаар өдөр бүр цалин гарна. А дөрөвдүгээр цалин нь болохоор лидерийн цалин. Лидерийн цалин сардаа тухайн сараа дүгнээд та энэ сар ямар ажилласан лидер вэ, ямар цолтой лидер вэ гээд 30 хоног тутамдаа тэр хүнийг дүгнээд өгдөг учраас бид нар одоо 30 хоног учраас авч үзээгүй байгаа. Гэхдээ энэ бол 100-аас тухайн сардаа 1900 доллар өгдөг гэсэн. Одоо өнөөдөр монголчуудын маань хувьд бол энэ гурван цалинг бол бүгд яах нь аваад явж байгаа. За, ингээд та А Б гартай. А талдаа нэг хүн урина, эхнийхээ хүнийг урина. За, ингээд А талдаа эхнийхээ хүнийг урлаа. Хоёр дахь хүнээ Б талдаа урлаа. За, ингээд таны багийн систем эхэлнэ гэсэн үг. Ер нь бол та бинарын систем дээр ажиллаж эхэлж байна гэсэн үг. За, манай компанийн шууд урилга нэгдүгээр цолон дээр та бол одоо энэ цолгүй учраас хэдийг авах нь вэ? Хамгийн багаар нь авна, зөв үү? 50 доллар. Хоёр дахь хүнээ уриад хэдийг авах нь вэ? 50 доллар шууд ордог. Эхний 50 доллар таны данс руу ороход хэдхэн хоногийн дараа тэрнээс 14 доллар 95 цент хасагдаад таны карт яах нь шууд захиалагдана. Одоо манайх офисын хаягийг өгсөн байгаа учраас бид нар шууд офис руугаа бүх хүмүүсийн картыг яах нь эхний ээлжинд авъя гэдэг санал тавьсан, зөв биз дээ. Тэгэхгүй бол буруу зуруу ирчихвэл бас асуудал гарна гэсэн үг. За, тэрний дараа бол цэгцэрнэ. За, тэгээд та хоёр хүнээ уриад 100 доллартай байж байлаа. За, гурав дахь хүнээ та энэ нэгдүгээр хүнээ урих уу эсвэл хоёрдугаар хүнээ урих уу гэдгээ бодно. Яагаад гэх юм бол та өөрөөсөө өөрөө тавьсан ч тэр хүний баг болчихно. Дэмжигдэнэ гэсэн үг. За, ингээ гурав дахь хүнээ та нэгдүгээр хүний багтаа ингээд нэгдүгээр хүнээ дэмжиж хүссэн хүсээгүй гурав дахь хүн чинь нэгийн доор багт нь орох уу эсвэл хоёрын багт орох уу гэдэг. Ерөөсөө л хоёр гарах байхгүй. За, ингээд энэ хүнээсээ та яах нь вэ? 50 доллар авна. За, ингээд та 150 доллартай байж идэл эхнийхээ цолыг хааж байна. Эхний цол бол цагаан алтан цол бөгөөд одоо энэ хаагдсан. Хийцэн та энэ цолыг. За, ингэнгүүт тогтмол цалин орж ирнэ. Хоёр дахь цалин орж ирнэ. Тогтмол цалин эхнийх 4 доллар 45 цент. За, энэ цалин бол 3 идэвхтэй хүн байгаа тохиолдолд тогтмол 4 доллар 45 центийг үржих нь 30 хоног хэд болж байна? 137 доллар. Энэ мөнгөө бол авна. Энэ 150-ыг бол авчиж болно, зөв үү? Энэ мөнгөө бид нар авахгүй гэж үзэж байгаа. Энийгээ бид нар автоматар өөрөөсөө мөнгө гаргахгүйгээр нөгөө 270 хоногоо цуглуулж болох уу? Ингээд та гурван найзтайгаа аялж байхад таны 137 доллароо таны одоо 270 оноо чинь яах нь вэ? Цуглараад байна гэсэн үг. Цуглараад байна гэсэн үг. За, нэгдүгээр. За, хоёрдугаар. За, ингээд та баг нь яваад эхний цолоо хаасан чинь шууд урилга нь өснө. Нөгөө гурван хүнтэй байж байсан чинь шууд урилга нь хэд болж байна? 55 доллар боллоо. За, ингээд 5 доллар илүү та авна. Зөв, дөрөв дэх хүнээ урилаа та 5 доллар 55-ыг авна. Гэтэл үеийн цалин энд нөлөөлдөг шууд урилга дээр. Энэ юу гэсэн үг вэ гэхээр та энэ хүмүүсээсээ 5 доллараар илүү шууд урилга авах гээд байна, зөв үү? Тэгвэл таны багийн хүн энд нэг хүнээ урихад тэр хүн урьсан учраас 50 доллар авна, зөв үү? Гэтэл танд 5 доллар өгч компани. Ингээд та үеийн цалин авч эхэлнэ. Гурван хүнээ урингуут та үеийн цалин авч эхэлнэ. Бүх хүмүүсээсээ яах нь вэ? Багтаа орж байгаа бүх хүмүүсээсээ 5 доллар авна, өдрийнхөө 4 доллар 40 центийг аваад явлаа. За, ингээд байж идэл 8 8 хүнтэй болно багаараа. 8 8 хүнтэй болоход багаараа болонгуут одоо энэ чинь 8 8-ыг та урихгүй шүү дээ. Таны баг яах нь вэ? Явлаа гэсэн үг. За, тэгээд та нэгдүгээр энд нэг хүн урингуут нэг star директор гэж байгаа. Нэг одтой захирал. Нэг од. За, нэг одтой захирал маань өдрийн 4 доллар нь шууд өснө. Шууд өдрийн 10 доллар болно. Үржих нь 30 хоног хэд болж байна? Сарын 300 доллар. Эндээсээ та 135-аад хасаад үлдсэн мөнгөө бэлгээр авч чөлөөтэй болно гэсэн үг байгаа. За, тэгсэн чинь нэг одтой цолон дээр шууд урилга нь дахиад өсөж байгаа. Ингээд шууд урилга нь 65 доллар болохоор багийн хүмүүс 50 доллар авахар та хэдийг авах нь вэ? 15-ыг авна гэсэн үг. За, ингээд явж идэл нөгөө баг маань явсаар байгаад та өөрөөсөө дахиад нэг хүн урлаа, 25 25 боллоо. За, ингээд 25 25 болонгуут хоёр одтой захирал шууд урилга нь 75 болоод өдрийн цалин нь 25 болно. Өдөр бүр хэдийг авч байна? 25. Ингээд сарын 750 долларын 2 сая төгрөгийн тогтмол яах нь вэ? Цалинтай карт руу 5 дахь өдөр болгон автоматар орно. За, дараагийн цол нь 3 од. 3 од маань 85 доллар шууд урилга. Тэгэхээр багаасаа хэдийг татна уу? 35 доллар хүртэл авна, зөв үү? Хэрвээ тан дээр цолтой хүн гарвал зөрүү 10 доллар аваад яваад байна. За, дараагийн энэ дээр хоёр хүн урина. Шууд урилга. Тэгэнгүүт өөрөөсөө уриал хийгээд байхад баг нь яах нь вэ? Ялгаа байхгүй дэмжигдээл явна гэсэн үг. Ялгаа байхгүй бүх хүмүүс бодогдоно. Таны доор байгаа А, Б гарах хоёр бүгд яах нь вэ? Цугтаа бодогдоно. За, ингээд явангуут та 63 63. За, одоо энэ бол миний цол. Би яг одоо өнөөдөр анх энэ цолон дээр сая 2 3 хоногийн буулаа. Тэгэнгүүт энэ цолон дээр би буугаад за өдөр болгон 70 доллар авдаг юм байна гээд бодож байсан. Ингээ 30 хоногийн хэд болж байна? 2100 доллар. Тэгсэн чинь өдөрт энэ цолон дээр 200-аас 300 доллар гардаг юм билээ. Яагаад тэр 70 доллар чинь нөгөө нэг тогтмол нэг цалин байгаад байгаа шүү дээ. Тэгэнгүүт нөгөө багийн цалин байна шүү дээ. Багийн. Энэ чинь шууд өсөж учраас тэр нь нийлээд өдрийн 300 доллар гардаг юм билээ. Дунджаар одоо гарч байна. Одоо 3 хонож байна. Дөрөв дэх хонож байна тийм. За, одоо 4 star директор. 4 star директор нь шууд урилга нь 95 доллар. За, энэ дээр 125 хүн 100 яах нь вэ? 25. Энэ 125 нь бүх хүмүүс таны доор байгаа бүх хүмүүс тоологдоно. Таных, минийх, чинийх гэж байхгүй гэсэн үг. За, ингээд явах юм бол өдөр бүр 100 доллар. За, үржих нь 30 хоногийн хэд болж байна? 3000 доллар. Үеийн цалин ойлгомжтой, зөв үү? За, одоо бидний нөгөө хүсээд байгаа цол амбассадор цол маань байна. За, одоо ингээд амбассадор болох монголчууд байгаа зү энд? Байгаа. За, амбассадор болох юм бол шууд урилга нь 105 доллар. За, тэгэнгүүтээ багаараа 188 хүн 188. Манай Аянуураа чи бүр 1000 гаруй хүнтэй юм байна шүү дээ. Зөв үү? За, ингээд явлаа. Өдөр бүр 140 доллар. Өдөр бүр данс руу нь яах нь вэ? 130 доллар ороод энэ 4340 доллар. За, Аянуураа маань болохоор 375 яах нь вэ? 375 хүнтэй байхгүй юу? Нэгдэл нь. Тэгэнгүүт Аянуураа өдөрт 200 яах нь вэ? 25 доллар авна гэсэн үг. За, энийг би энэ дээр тайлбарлаад бас үзүүлчихье гэж байна. За, амбассадор цолтой хүн 8 цалин авна. За, амбассадор цолтой болчлоо. Та нэгдүгээр цалин нь өдөр бүр 140 долларыг үржих нь 30 хоног 4340 доллар. За, энэ бол өдрийнхөө тухайн өдрийнхөө ханшаар орчихно. Хоёрдугаар цалин нь та амбассадор цолтой бол танд дэлхийн борлуулалтаас 1600 доллар орж ирнэ. Та хувьцаа эзэмшигч болсон байхгүй энэ компани. Тэгэхээр нэг хувьцаа нь болохоор дунджаар 1600, 1800, 1400 гэх тухайн сард ороод ирдэг. Сар бүр та хувьцааныхаа мөнгийг авна. Сар бүр компани амбассадорудтайгаа тухайн сарынхаа борлуулалтыг ашигыг шууд өгчдөг. За, дээрэс нь 3 дугаар цалин нь амбассадор цолтой хүн лидерийн цалин гэх нөгөө нэг цалин байгаа шүү дээ, лидерийн. Тэр нь болохоор дунджаар амбассадор цолтой хүн 500 яах нь доллар орж ирдэг юм билээ. За, ингээд жилдээ амбассадор маань хоёр аялал үнэгүй тусдаа. Хоёр аялал үнэгүй. Нэг аялал нь болохоор дан амбассадоруудын аялал байгаа. 11 сард Дубайд амбассадоруудын уулзалт болно. Өмнөх уулзалт нь Мексикт болсон, тэрний өмнөх нь Америкт болсон. Энэ уулзалтан дээр ирсэн бүх хүмүүс шинэ амбассадорудаа 3000 доллараар Louis Vuitton гэдэг брэндээс дуртай юм яах нь авч өгдөг юм байна. Тэгээ та мөнгөө нэмээд нэмж юм авч болно. Энэ бол таны яах нь. Сая Казахстанд 18 амбассадор төрсөн. Казахстанд LV байдаг юм билээ Louis Vuitton. Тэрийг 4 цаг хааж байгаад захирал нь очиод авч өгсөн. Бүх бэлгийг авч өгсөн байлээ. За, 6 дугаар цалин багшийн цалин. Сардаа яг ийм арга хэмжээ 20, гэхдээ ийм олон хүнтэй биш. 20-оос 40 хүнтэй 8 4 зүүмийн сургалт, 4 яах нь байна? Танхимын сургалт хийгээд багшийн цалин маань 1500-аас 4500 яах нь байна? Долларын орно сар бүр орно. Өчигдөр бид нар Аянуурагийн багшийн цалинг харсан. Манай Аянуура маань 3 сард 9 хичээл заасан гэж байна. 4 танхим 4 зүүмийг заагаад 1800 доллар орж ирсэн мэлээ. Багшийн цалин бүр данс руу нь ороод ирсэн байлээ. Багшийн цалин. Тэгэхээр ингээд нийлбэрээрээ амбассадор цолтой хүн маань бол шууд урилга үеийн цалин байгаа шүү дээ. Ингээд дунджаар сар бүр 10-аас 15 мянган доллар яах нь тогтмол авдаг. Бүгднгийнх нь цалиныг шалгасан бид нар ер нь бол сайн судалж ижил бид нар хөдлөн шүү дээ. Компанийг судалсан. Тэгэхээр энэ бүх мөнгө таны өөрийн нэрийн одоо тэр виза карт руу орж ирнэ. эхлээд та виртуал картаа утсан дээрээ суулгаад тэрийг уншуулж аваад бит карт ирэх юм бол шууд яах нь вэ? ATM-ээс бэлэн мөнгө олгоод авчна. Энэ бол яг бидний Америкт сарын хугацаанд бол орж ирнэ гэсэн. За, ингээд тун удахгүй Туркийн зах зээл нээгдэж байгаа юм билээ. Бүр маш ойрхон байгаа юм билээ. Тэгэхээр бид нар бол одоо нэг одтой амбассадор. Одоо Аянуура маань нэг одтой амбассадор шүү дээ, Аянуура, зөв үү?. Тэгвэл энэ 1600 долларыг одоороо үржүүлж авдаг билээ. Одгүй бол 1600, одтой бол яах нь вэ? 2 ингээ 3200 авдаг. Тэгээ ерөнхийдөө сарын нэг 20 мянган доллар яах нь вэ? Тогтмол цалин авдаг юм байна гэж бол бид нар үзэж байгаа. За, тэгээд ийм маркетинг байна. За, тэгээд амбассадор болох хүмүүс байна уу энд? За, нэг алга тагч бүгдээрээ. <coughs> За, Монгол улсдаа бол бид нар одоо мянган гишүүн одоо төв офис оруулж ирнэ. За, одоо манай офис маань бол одоо MN Tower дээр 11 давхарт одоо офис авчихсан. Маргаашнаас бид нар тогтчиж 100% амжаагүйдийг шууд албан ёсоор хэлж байна. Гэхдээ Монгол хүн сэтгэл байхад яах нь вэ? Бүх юм болноо. За, тэгээ тун удахгүй төв офис маань 150 метр квадрат Америкаас орж ирнэ. Тэнд бол бид нар суухгүй гэж байгаа. Бид нар тусдаа ажиллана. Тэнд бол зүгээр л компани өөрийнхөө л яах нь вэ? Ажлаа л хийх ёстой. Бид нар тэнд суугаал бүгдээрээ олноо. Тэртээ тэргүй бид нар энэ маркетинг ойлгоцсон өөр өөрсдийнхөө салбар дээр ажиллаж байна, зөв үү? За, тэгээд монголчууддаа энэ компани бол үнэхээр супер компани шүү гэж хэлмээр байна. Үнэхээр та бүхэн аялаарай. Мөн одоо санхүүгийн эрх чөлөөнд 100% хүрээрэй. Яг энэ заал нь те өнөөдөр те яг өөрт чинь те одоо үнэхээр мөнгөний хэрэг болоод яг үнэхээр амжилтанд хүрье, энэ амьдралаа өөрчлөх гэсэн хүмүүс байна уу? Та хэд маань яг одоо өдөр бүр би та нартайгаа 24 цаг ажиллахад бэлэн шүү. Бүгдэнтэй нь ажиллаж байгаа яг адилхан. Бүгдээрэнд нь амжилт хүсье, амбассадор болцгоогоорой. Тэгээд Туркийн зах зээл нээгдэхээр Монголын бүх амбассадорууд Туркт очиж ажиллана. Зөв үү? Би бол зөвхөн амбассадоруудаа л авч явна. Яагаад гэх юм бол Туркийн зах зээл 86 сая хүн амтай байхгүй юу? Энд би 12 мянган хүн хийх гэж байгаа монголчуудаа. Одоо бид нар төлөвлөгөө гаргана бүгд. Энд 12 мянган хүн оруулна бид нар. Бүх хүмүүс тэгж ажиллана. Линкээ шидэл. За, тэгэнгүүт энэ 12 мянга 12 мянга энэ компани хамгийн том цол. Chairman. Тэр цолны цалин өдөр бүр өдрийн одоо бид нар 4 доллароос эхэлж ирсэн шүү дээ. Өдөр бүр 3200 доллар Америкаас авна. Зөв үү? Өдөр бүр. Тэгэхээр бид нар өнөөдөр Солонгос нээгдээгүй байна. Одоо нээгдэх чинь. Япон нээгдээгүй байна. Туркийн зах зээл одоо нээгдэх гээд бөөн юм болж байна тийм бужигнаад. Тэгээ бид нар одоо үнэхээр азтай. Тийм учраас үнэхээр энэ компаниараа дэлхийн зах зээлийг яах нь вэ? Байлдан дагуул та Турк руу хоёр багаа үүсгэлээ. Сард 3200 Америкаас аваад цалин авч байхад энэ таны буруу юу? Энэ буруу биш. Энэ таны хийсэн хөдөлмөр байхгүй юу? Зөв үү? Энийг л бид нар үнэлүүлэх, яг ингэж л бид нар үнэлүүлэх гэж өнөөдөр энэ шууд худалдааны бизнест ажиллаж байна. Тэгэхээр бүх монголчуудад амжилт хүсье. За, тэгээд тун удахгүй ихчээ маргааш нөгөөдөр 18-аас байгаа зү манай заал. За, хоёр дахь өдөр тэр заал маань офис маань одоо яг үнэндээ энэ олон хүнийг багтаах боломж байхгүй. Гэхдээ бид нар офисын үйл ажиллагаа өдрийн цаг явна. Маргааш бол бид нар амжихгүй манай Аянуураагаар бид нар цонжин болдог үзүүлэх гэж байгаа маргааш. За, хоёр дахь өдрийн 18 цагаас энэ заалан дээр яах нь вэ? Дахиад их сургалт авчих бүгдээрээ. Яг 18 цагаас бүгдээрээ хамтдаа хоёр дахь өдөр ажлын өдөр учраас орой уулзаж байгаа шүү. Зөв үү? 18 19 19 19 болж яг түгжрэлтийн тий 18 цэцэрлэг сургууль. За, 19-ээс авчих чи. 19-ээс 1 цаг 30 минут болж байна уу? За, ингээд өнөөдрийн арга хэмжээ үүгээр өндөрлөж байна. Аянуураа маш их баярлалаа. Монголын амбассадоруудад амжилт хүсье..